Ордон тос цэцэрлэгт 100 хүүхэд хамрагддаг байсан бол ийхүү шинэ барилгатай болсноор 150 хүүхдийг сургуулийн өмнөх боловсролд хамруулах боломж нээгдэж байна. Хамгийн гол нь төвөөс алтлагдсан гэр хорооллын хүүхэд багчуудыг цэцэрлэгт хамруулж сурч хүмүүжих таатай орчинг бүрдүүлснээрэ чухал болж байна. Өмнө нь бол манайх 4 бүлэг 100 хүүхдийн хүчин чадалтай ажиллаж байсан бол цаашид бол 150 хүүхдийн хүчин чадалтай тахилт багийн сургуулийн насны хүүхдийг бол сургуулж хүмүүжүүлж ахад бол бэлэн болоод байгаагаа хэлэхэд бол таатай байна. Ховд аймгийн засаг даргын 2016-аас 2020 он хүртэлх үйл ажиллагааны хөтөлбөрт аймгийн хэмжээнд 6 цэцэрлэг шинээр барьж цэцэрлэгийн хамрын сургалтын ховыг нэмэгдүүлэхээр тусгсан байдаг. Тэгвэл 2017 оноос хойш Ховд аймаг 4-р шин цэцэрлэгэ ашиглалтанд оруулад байна. Ингэснээр 2016 онд 81.7% байсан Ховд аймгийн сургуулийн өмнөх боловсролын хамрын сургалт нэмэгдэж 82.4% болсон байна. Одоо аймгийн хэмжээнд 1000 гаруй хүүхэд цэцэрлэгт хамрагдаж чадах байгаа бөгөөд өөрсдийн нөөц боломжинд тулгуурлан зарим цэцэрлэгт анги нэмж нээх, хувийн цэцэрлэгийн үйл ажиллагааг дэмжих байдлаар жилээс жилд хамрын сургалтыг нэмэгдүүлэх бодлого барин ажиллаж байна. Энэ шинэ барилга байгууламж бол 6 бүлгийн багтаам зүхэн юм байгууламж байж байгаа. Тэгэхээр энэ барилга байгууламжийн хувьд бол одоо яг энэ нийт ард иргэдийнхээ яг төвд нь талын хашаанд ирж тахил баг дээр баригдсан энэ нөхцөл байдал нь энэ орчныхоо хүүхдүүдийг сургуулийн өмнөх боловсролын хүрээнд бүрэн хамруулах боломж бүрдсэн гэсэн үг. Одоо бид нар удахгүй энэ 3 сарын 15-аас хойш 2 бүлгийг нэмж байгуулна. Одоогоор энэ цэцэрлэг маань 4 бүлэгтэй явж байгаа. Оюуны ундраа 1-р цэцэрлэгийн шинэ барилгын нээлтэнд улсын хурлын гишүүн Пүрэвдорж аймгийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын дарга Пүрэвганд аймгийн засаг дарга Галсан Дондог болон тус цэцэрлэгийн үе үеийн эрхлэгч Ахмад багш нар цэцэрлэгийн хамт олон эцэг эхчүүдийн төлөөлөл оролцлоо. Харин нээлтийн тууцыг улсын хурлын гишүүн Пүрэвдоржийн санаачлахаар нээлтэнд оролцсон дарга нар биш, харин тус цэцэрлэгт ажиллаж байсан ахмадуудын төлөөлөл эрхлэгч эцэг эхийн төлөөллөд хайчилж бяцхан үрсийнхээ өргөөг нээлээ. Жаргалан сумын оюуны ундраа 1-р цэцэрлэгийн барилгыг Улаан Дүл компани 1,800 сая төгрөгөөр концессийн гэрээгээр барьж ашиглалтанд оруулж байна. 2016 онд уг цэцэрлэгийг барих гэрээ засгийн газарт анх байгуулсан манай компани. Тэгээд энэ газрын асуудал шийдэгдэхийг хүлээж бас байгаад 16 оны 9-10 сард суурь хийгээд тэгээд 2017 оны 6 сард эхлээд 12 сард үндсэндээ ашиглалтанд өгч оруулсан. Энэ цэцэрлэгийн барилгын зураг бол одоо Монголд анхны хийгдсэн зураг, шинэ зураг гэсэн үгтэй тийм зургаар баригдсан. Бас орчин үеийн зай талбай томтой ийм 150 хүүхдийн ийм цэцэрлэг баригдсан. Төвөөс алтлагдсан гэр хорооллол буюу талын хашааны чиглэлд тахилт бичих далаг толгой Баатар хайрхан гээд хид хідэн багийн 4300 орчим өрхийн 16000 гаруй хүн амьдардаг байна. Тиймээс энэ чиглэлд сургууль цэцэрлэгээс эхлээд төрийн байгууллагын үйлчилгээг ойртуулах зайлшгүй шаардлага байгааг онцолж шат дараатаар шийдвэрлэж ажиллахаар төлөвлөж байгааг хэлж байна. За ер нь 8 9-р гудамж буюу энэ Жаргалан сумын тахилт багийн энэ хэсэг газрыг энэ талын хашааны бүс нутгийн одоо үйлчилгээний төрийн үйлчилгээний болон бусад одоо үйлчилгээний салбар төв байгуулахар бид өхөн зорж байгаа. За өнөөдөр ингээд 1-р цэцэрлэг маань энд үйл ажиллагаагаа эхлүүлж байна. Барилга нь баригдаад аль бие усаар нээлттэй хийж байна. За дараагаар нь одоо яг одоо энэ цэцэрлэгийнхаа доотлолд бид өхөн Жаргалан сумын соёл амралтын төвийг барихаар бид өхөн одоо төлөвлөж байгаа. За төвний доотлолд одоо манай энэ талын хашааны чиглэлийн багийн одоо иргэдийн ахмадын одоо амралт одоо чөлөөцагийн төв, за мөн одоо халуун ус зэрэг одоо үйлчилгээний төв зэрэг үйлчилгээний зэгүүдийг яг энэ бүс нутагт одоо төвлөрүүлэхээр бид бүхэн одоо зураг төсөв хийгээд ингээд ажиллаж байгаа маа. Ховд аймаг хэдийгээр төвөөс 1500 км-т алслагдсан бүс нутаг боловч хөгжилд түүчлэн яваа аймагуудын нэг юм. Аймгийн хэмжээнд төрийн өмчийн 33%, хөвчлийн 14 цэцэрлэг үйл ажиллагаа явуулж байна. Энэ чүднээс сургууль цэцэрлэгийн хамрын сургалтанд жилээс жил дахиж гарсаар байгаа юм аа. Цаашид тус аймаг олон шин цэцэрлэгийг барьж байгуулан ирээдүйн улс орны хөгжлийг бүтээх бяцхан иргэдийнхээ сурч хөгжих ая тухтай орчинг бүрдүүлэхээр ажиллаж байна.